Бадрахтай хэсэг юм яриа бид хоёр. Бадрах Алтанцоож та гурав чинь цуг амьдардаг байсан шүү дээ, тий? Тэгсэн чинь Бадрах толгоос гэж байгаа. Яа бах ёстой ачаал даах чадвар мадвар аймар шүү. 3 цаг үдчил 2 цаг унтаал оройн бэлтгэл дээр зүгээр зүгээр босоод цоож бид тэр ингээд хямраал ерөөсөө яаж хийнэ гэдэг чинь бах бос гэл бид тэр босоод яваа шүү. Хөдөө гадаа нэг ийш чи явахаар нь айгүй баярлдаг байсан. Сайхан унтъя гэл. Ер нь тэгээд манай хоёр дүү чинь 15 онд арслан болоод болоход ирсэн. Аа. Би юун тийм шав мав тий одоо. Юу дөнгөж 22-тэй хүн бэ те. Би одоо үгүй хаа би тэр одоо таныг дагамаар байна гэж байна. Одоо том цол авчаад бас л үгүйч хайшаа тий. Тийм шүү дээ. За тэгээ ахын хоёр дүү яваа. Тэгээ Бадрах чинь манайд амьдраад. Цойч чинь бол гэртээ. Тэгтээ бол ер нь өдрийн цагаар бол манайд гэж. Би дураа манайд гэрт чинь тэгэл яг хөө би одоо ингээд бодож байхад би бас сайн бэлдсэн юм шиг санагддаг. Тэгтээ бол яг үнц угсаа нь бол одоо зоригтохоос гаралтай шүү дээ. Тэгээ би бол тэгж хүн амьтантай булаацалддаггүй. Харин тий. Яг би тэгтээ бол тусалсан байх. Гэтэ надтай цуг бэлтгэл хийж исэн. Тэгтээ одоо энэ цоож моож чинь ям бэртэл мөргөл тавьдаг гэсэн. Тэгэл одоо энэ чинь ям Одоо шинэ хүн ям бэртэл мөргөө яваа гэж. Ер нь тэгэл бас юм өгдсөл байлгүй дээ хаа тий. Тэгэлгүй яхаа. Одоо тэгээд амжилт гаргана гэдэг чинь дан ганц нэг багш ч юм уу тий. Нэг хүнээс шалтгаалахгүй зөндөө олон зам мөрийг туулж иж ард нь тусалж байгаа, дэмжиж байгаа байгууллагуудаас өсвөлээ тий. Тий. Олон юм нийлж иж амжилт гаргах. Тэгээ одоо дүү маань бас сайхан барилдах уу Монголын ард түмэн одоо тэгээд хүн чинь амны эвлэгээрээ харин гэл Обиг ч гэсэн барилдаж байхад улсын наадам түрүүлнэ гэж ярьж байсан, удаашгүй түрүүлсэн. Одоо тэгэл Алтан цоожийг бол ярьж штий. За Алтан цоож нэг сайхан заанаас дээш бол авчихад хэмжээний бүх шүү гээл одоо тэгэл сошиалар явж штэ тий. Биш одоо тэгж нөгөө Бат-Өлзийн нэг дөрөнд өссөн шүү дээ одоо болио гэж. Одоо бас дүүг бас тэгж ярихаас бас халгаад байна. Харин тийм ээ тэгэл чимээгүй л тий. Тасалчлаа шүү дээ чи та. Харин. Учиртай бантан подкастын ивээн тэтгэгч амтаар урлаж аз жаргалыг түгээнэ. Азиана. Учиртай бантан подкастын ивээн тэтгэгч эрүүл мэндэд анхаардаг хүн бүрийн сонголт Yummy Juice.